мэдээлэл өгж байгаад бас их баярлж байна. Тэгээд ерөнхийдөө энэ чаштай Монгол төрийн өмчөөр нь яаж авах вэ? Төрийн өмчөөр нь яаж удирдах зохион байгуулалт, төрийн өмчөөсөөр нь яаж өгөөж хүртэж явах хэвээр юм? Эдийн засагт одоо энэ төрийн оролцоо ер нь ямар байх хэвээр юм гэдэг дээр бид нар бас нэг бодлогын шин чанартай арга хэмжээ авах юм цаг болцсон байж байгаа. Тэгээд төрийн өмчт компани бол намын өмчт компани болцсон л да. Энэ төрийн өмчт биш юм байна. Намын өмчт компани болцсон. Тэгээ дандаа юм ялсан намынний л одоо өмчтөл юм л компаниуд болчиход байгаа шүү дээ. Ялсан намынхаа өөрсдийнхөө хүнийсийг тавьдаг юм шагнал одоо биолоны хэрэгсэл бол энэ төрийн өмчт компани болцсон байж байгаа. Тэгээ энэ нь бол хэд хэдэн тав үзүүл дээр өнөөдөр бүртгэлтэй 94 хуулийн төрийн өмчт компаниудаас 87 нь үйл ажиллагаа эрхэлж байгаа мөртлөө нийт одоо гаргаж байгаа зардал нь 3.2 их найт төгрөгийн зардал гаргаж байгаа. 3.2 их найт. А тэгээ 2012 онд энэ төрийн өмчт компаниуд чинь 187 тэрбум төгрөгийн ашиг өгдөг байсан бол 2015 онд 11.3 тэрбум төгрөгийн алдагдaltaй ажилтдаг болсон байж шээ. 187 тэрбум төгрөгийн ашигтай байсан компани 3 жилийн дотор 11 тэрбум төгрөгийн алдагдaltaй болсон энэ компаниуд. 2012 онд 8.4 тэрбум төгрөгийн ногдлын ашиг хуваарилдаг байсан бол 2015 онд 1.5 тэрбум төгрөгийн ногдлын ашиг хуваарилт. Даруй одоо баг үндсэндээ 4 дахин ногдлын ашиг нь буурсан байж байгаа. За тавьсан өр нь 2012 онд 3.5 их найт төгрөгийн өртөө байсан төрийн өмчт компаниуд 2015 онд 10.8 их найт төгрөг болоод тавьсан өр нь 3 дахин л их болсон байж байна. Бид нар төрийн өмчт компаниудыг одоо яах гэж байгуулдаг юм бэ? Бид нар ногдлын ашиг авах гэж энэ хөрөнгөний өгөөжийг нэмэх чил бид нарын төрийн өмчт компаниудыг байгуулдаг гэж ойлгож байгаа шүү дээ. Гэтэл нөхцөл байдал өнөөдөр яг ийм болцсон байж байна. Энэ төрийн өмчт компаниудаас гадна одоо энэ орон нутгийн өмчт компаниудын асуудал байгаа маа. Ер нь бол бүх аймагуд өөрсдөө орон нутгийн өмчт компанитай болцсон. Тэгэхээр одоо яг энэ төрийн өмчийн хороо төрийн өмчийн энэ бодлого зохицуулалтын газар бол яг саяын энэ төрийн өмчт компаниуд дээр хийсэн энэ шалгалтуудаа бол орон нутгийн өмчт компаниудын төвшөнд бас нэг хийж энэ байнгын орон дээр энэ мэдээллүүдийг нэг танилцуулаач ээ. Ер нь орон нутгийн өмчт дээр хэдэн компани байгаа юм? Ямар ашигтай ажилтгий, хэдэн ашигтай ажилтгий, хэдэн алдагдaltaй ажилтгий, ногдл ашиг хуваарилдаг юм уу, үгүй юм уу? Энэ үр зөвлийнхэн хэмжээ ямар хэмжээнд хүрсэн, бүтэц орон тоо нь ямар хэмжээнд хүрсэн гэдэг талаар энэ байнгын орон дээр тодорхой нэг мэдээлэл өгөөч. Төрөнд тэгээ нэм асуур дараа хэлж ээ л да. Ер нь энэ төрийн өмчт компаниудын удирдлага, менежмент, энэ хөрөнгөний менежментийг сайжруулахын эргэцүүлэн зохицуулалтын асуудал их дутмаг байгаа юм байна гэж. Тэгэхээр ерөөсөө ганц зохицуулж байгаа хууль нь компани тухай хууль байдаг. Компанийн хууль бол хувийн одоо компаниудынхаа эрхцүүлэн зохицуулалтыг хийгээд явцдаг. Яг төрийн өмчт компани бид нар хэрхэн яаж удирдах юм? Удирдлага зохион байгуулалтуудыг бид нар яаж тавьж явах хэвтэй? Яаж хариуцлага тооцож явах хэвтэй? Хөрөнгөний менежментийг яаж хийж явах хэвтэй гэсэн энэ бодлого эрхцүүлэн зохицуулалтуудыг бид нар цаг алдалгүйгээр хийж өгөх ийм зайлшгүй шаардлага байна гэж бодож байгаа. За хоёрдугаарт нь бол сая манай хавир сайхан гишүүнч гэсэн төрийн өмчт компаниудын удирдлага менежмент сонгон шалгуулалтын асуудлуудыг бол нэг мөр болох хэвээр. Энийг одоо мэрэгжлийн чадварлаг ийм томилгоод хийж явах хэвээр шүү дээ. Энэ ямар нэгэн байдлаар тийм улс төрийн шагнал томилгоо болоод байж болохгүй юм байна. Ерөөсөө одоо ингээд бид нарын төрийн өмчт компаниудын төлөөлөө удирдах зөвлөлийг харахаар дандаа яамны хилцсийн дарга нар газрын дарга нар байгаад байгаа байхгүй. Тэнд чинь ерөөсөө мэрэгжлийн хүмүүс ерөөсөө орохгүй байна. Яамны хилцсийн дарга газрын дарга нар бол 350 гаруй хүн байдаг юм байна лээ шүү дээ. Нийт энэ төвч чинь төлөөлөө удирдах зөвлөлч дандаа шагнал хэлбэрээр байгаа хгүй. Цалин дээр нь нэмэлт орлого хэлбэрээр оролцсон. Тэрнээс биш одоо энэ компанид нь өрөөгөө завчрах, энэ компанийг сайжруулах, бодиттой хувь нэмэр оруулах ийм хүмүүс томилогдож байгааг бол би хуруу дарамт зөвөн байна л гэж бодож байгаа. Тэр энэ чиглэлүүдээр нь яах? Цааш дээр нь яамны энэ хилцсийн дарга газрын дарга нар ингээл төрийн өмчт компаниудынхаа дүүжд ороод өндөр цалин аваа сууж явах юм уу? Энийг бид нар одоо энэ зохицуулах хэрэгтэй шүү дээ. Ийм цаг нь болцоод байна шүү дээ. Тэр ийм чиглэлийн одоо эргэцүүн зохицуулалттай холбоотой орчин сайжруулалттай холбоотой ийм асуудлуудыг цаг алдалгүй л одоо авч хэрэгжүүлэх ёстой шүү гэсэн ийм санал хэлхийг хүсэж байна. За баярлалаа.